За, Steakhouse маань Ulefone брендийн шинэхэн таблет ирсэн байна. Хэдүүлээ хамтдаа задлж сонирхож үзцгээе. За энэ гадна талдаа бол юмнуудыг бичсэн байна. Энэ арда гэрэлтэй. Тэгээд бүх талаараа хамгаалтын эрзэнтэй, ус дөргөөний хамгаалалттай. За ард талд нь шууд ингээ хийждэг юм бариул байгаа юм шүү. Type-C, to Type-C. USB болон адаптер. За энэ дотор нь SIM карт авдаг юм байна. За тэгээд тэрхгүй. За энэхүү таблет нь 256 ГБ-ийн багтаамжтай. 8 дээр нэмэх нь 8 ГБ-ийн шуурхай санах ойтой. Тэгэхээр мультитаскинг тэгээд тоглоом тоглоход бол ер нь бол тунд авгүй л гэсэн үг. Тэнцүүд яаж хасдаг. 11800 мАh-ийн батарейтай, 50 мегапикселийн камертай, 256 ГБ-ийн багтаамжтай, IP6869K хамгаалалттай, ус дөргөөний. Thermal imaging камер гэнэ. Чи дулаан хэмжигч камертай юм ба шүү дээ. Тэгснээ ардталтай ийм том спич гэрэл байна. За thermal камерын нэдүүлээ хамтдаа харьцаая. За энаараа дулаан хэмжигч камертай. Загвар. За дулаан хэмжигч камертайгаас гадна за Ulefone брендийн таблет болон гар утаснуудад шууд холбогдох боломжтой микроскоп, эндоскопны суурь холболт байна. За мөн спикерний холболт байна. Нэмэлт аксессуаруудаа бүгднийг холбох боломжтой. За тэгээд чингийн хувьд ч гэсэн бас тундаагүй хөнгөн юм байна. За 2 SIM карт орно. Android үйлдвэрлэлийн системтэй. Артлынх нь спичийн нэг асааж харуулъя. Артлынх нь гэрэл нь. За ийм том спич байна. Тэгээд энэ тод бүдэг болгож болно. За тэгээд дотор үзүүлэлтүүдийн хувьд гэх юм бол 5G дэмжин 2 SIM карт орно. Android 14 үйлдвэрлэлийн системтэй. Дэлгэцийн хувьд гэх юм бол 2K Ultra HD дэлгэцтэй 60 Гц-ийн refresh rateтэй тийм Pad Ultra 4 энэ хөнгөн юм байна уу. За та энэ Ulefone брендийн Pad 4 Ultra-г худалдаж авахыг хүсэх юм бол Steakhouse-ийн вебсайтаар захиалах болон Facebook пэйж хуудасаар дамжуулан дэлгэрэнгүй мэдээллийг аван салбар дэлгүүрүүдээр ирж үзэн эсвэл гэртээ шууд онлайнаар захиалаад авах боломжтой. Энэ бол Steakhouse Ulefone байлаа.